За би та бүхэндээ дотоод хэргийн их сургуулийн цахим ТV-гийнхаа төгсөгчид ярьж байна болонгийнхаа ээлж дугаарыг хүргэх гэж байна. За тэгэхээр дотоод хэргийн их сургуулийн 2021-с 22 оны хичээлийн жилийн бакалаврын хөтөлбөрийн цахим бүртгэл бол 8 дугаар сарын 15-ны өдрийн 17 цаг хүртэл сонгогдсон байгаа. За үүнтэй холбоотойгоор манай сургууль дотоод хэргийн их сургуулийн цагдаагийн дээд сургуулийн цагдаагийн ажил эрхцөөч мэргэжлийн мэргэжсэн хөтөлбөр болох замын цагдаагийн аюулгүй байдал хөтөлбөртөө бакалавр болон түүнээс дээш боловсролтой иргэдэд зориулсан замын хөтөлбөрийн аюулгүй байдал гэсэн хөтөлбөрийг зарласан байгаа. Энэ хөтөлбөрт ямар байдлаар хамрагдаж болох энэ замын хөтөлбөрийн аюулгүй байдал чиглэлээр төгссөн зарим төгсөгчдөөс сэтгэлийн хуваалцъя гэж ирээд байна. Ингээд танд энэ өдрийн мэнд хүргэе. За таны хувьд замын хөтөлбөрийн аюулгүй байдал чиглэлээр үндсэн ангийг төгсөн төгсөгчдийн төлөөлөл байгаа. Хэдэн он төгсөв? Төгсөөд ямар ажил албыг эрхэлж байгаа? Энэ талаар мэдээлэл солиулъя. За миний 2014-өөс 19 оны хичээлийн жилийн хөтөлбөрт хамрагдаж яг амжилттайгаар төгсч офицер цалыг өгсөн байгаа. За ингэж явах хугацаанд 2017-оос 2019 оны хооронд замын хөтөлбөрийн аюулгүй байдлаас хангах тэнхэнд оролцож ингэж суралцж төгссөн байгаа. Суралцж явах хугацаанд яг энэ замын хөтөлбөрийн аюулгүй байдлыг хангах, зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх, замын тэмдэглэгээний заалт замын хөтөлбөрийн аюулгүй байдлыг хангахад шаардлагадах бүхэл замын хөтөлбөрөнд нөлөөлөх түүнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр стандартуудыг мөрдүүлэх чиглэлээр хичээлүүдийг суралцаж илүү төлхөө суралцж ирж төгссөн байгаа. За төгсч 2019 он төгснөөс хойш гэх юм бол нийт Баянзүрх дүүргийн замын цагдаа хэлэлцэд анх томилогдсон байгаа. Тээврийн цагдаа албаны Баянзүрх дүүргийн замын цагдаа хэлэлцэд томилогдож ажиллаад тухайн ажиллаж явах хугацаанд техник замын хяналтын чиглэлээр буюу замын тэмдэглэгээ стандарт жобыг мөрдүүлэх, тээврийн хэрэгслийн аюулгүй байдал, бүрэн бүтэн байдлыг хангуулах чиглэлээр яг үндсэн чиглэлийн хариуцж ажиллаж байсан. За мөн яг 2020 оноос эхлээд тээврийн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх хэлцэд орж ажиллаж байсан байгаа. Зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх, замын хөдөлгөөнд оролцогчдын аюулгүй байдлуудыг хангуулах чиглэлээр олон нэгдсэн болон хэсэгчилсэн арга хэмжээнүүдийг зохион байгуулж түүн дээр үр дүнтэй ажлуудыг зохион байгуулж ажиллаж байсан. За яг одоогийн байдлаар хэм бол тээврийн цагдаагийн албаны мөрдөн шалах газрын зөрчил шалах хэлцэд ажиллаж байгаа. Энэ нь болохоор зам тээврийн ослыг шалгах, зам тээврийн ослог гарах шалтгаан нөхцлүүдийг арилгуулах, замын хөдөлгөөний аюулгүй байдлаас шалтгаалсан тодорхой хэмжээний зөрчил шалтгаануудыг тогтоох, тэдгээр арга хэмжээ авах, зөрчлийг арилгуулах чиглэлээр төлхөө мэргэжиж яг энэ хүү чиглэлээр ажиллаж байна. За баярлалаа. Таны хувьд бол 4 жил яг үндсэн ангид суралцсан байна. За манай яг энэ 2 жилийг бакалаврын боловсрол олгох, дээд боловсралтай бакалавр болон түүнээс дээш боловсралтай иргэдэд зориулсан хөтөлбөрөд элсэх хүсэгчд маань төгсөөд би нэг замын цагдаа болох юм байна гэсэн тийм нэг бүрхэг төсөөллүүд бас байгаад байгаа байхгүй юу? Асуултууд ч гэсэн тиймэрхүү байдалтай ирээд байгаа. Тэгэхээр яг энэ замын хөдөлгөөний аюулгүй байдал гэсэн хөтөлбөрийн талаар төгсөөд дислэг цолтой томилогдох нь боломж байгаа талаар та бас нэг тодруулж мэдээлэл өгвөл. За яг хүмүүс замын цагдаа гэхээр яг нэг хөдөлгөөн зохицуулах зөвхөн замын уулзрын гол зогсох зөвхөн тэгжээж хөдөлгөөний аюулгүй байдлыг хангуулдаг гэж ойлгодог. Яг энэхүү хөдөлгөөн зохицуулахаас гадна ард нь маш олон төрөл мэргэжлүүд байж байгаа. Дотор маш олон зүйл рүү хувьсах боломжтой. За наад захын урьдчилан сэргийлэх чиглэлээр ажиллах боломжтой. Зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх түүн дээр олон төрлийн арга хэмжээнүүд зохион байгуулах, дээрээс нас техник замын хяналтын чиглэлээр буюу замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангуулахад энэ тэмдэглэлийн заалтуудыг мөрдүүлэх, автозамын орц гарц буюу автозамын стандартуудыг мөрдүүлэх чиглэлээр зөв зөвлөгөө өөргөх энэхүү стандартууд мөрдүүлэх чиглэлээр хууль зүйн байгууллагуудтай харилцан ажиллах, мөн дээрээс нь замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр камерын хяналтуудыг тавих, шинэлэг техник технологийн дэвшлүүдийг нэмгүүлэх, зам тээврийн осол хэрэгт гарсан замын хөдөлгөөний аюулгүй байдлаас гарсан гэмт хэрэг зөрчлүүдийг илрүүлэх, мөрдөн шалгах чиглэлээр, мөн зөрчлүүд гарч буй дутагдлыг арилгах чиглэлээр, зөрчил шалгах чиглэлээр гэх мэтчлэн маш олон төрлийн арга дотор маш олон төрлийн мэргэжлүүд байж байгаа дотроо. Мэргэжил гэж ярих юм бол дотроо олон хилцүүд байж байгаа. Энэхүү олон бүх хилцүүд рүү орж ажиллах боломжтой байдаг энэ залуучууд маань. Хөрөх чадвартай байна. Хөрөх маш олон зүйл рүү хөрөх чадвартай гэсэн. За баярлалаа. Тэгэхээр ер нь яг манай бакалавр ба түүнээс дээш боловсралтай иргэдэд зориулсан замын хөдөлгөөний аюулгүй байдал гэсэн хөтөлбөрт хамрагдахыг хүссэн залуучуудтай та юу гэж уриалах вэ? Яг энэхүү замын хөдөлгөөний аюулгүй байдлыг ханган зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлнэ гэдэг маань жилд нийтдээ маш олон хүний амнаас ирсэж байдаг. Зам тээврийн ослоос маш олон хүний эд хөрөнгө хохирж идэг. Үүнээс урьдчилан сэргийлэх ажилд ерөөд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр ажиллана гэдэг нь маш том ажил арга хэмжээ юм аа. Энэхүү хөтөлбөрийг сонгоод яг энэ чиглэлээр ажиллаж байгаа нийт залуучууд маань маш олон хүний мэддэхгүйгээр маш олон хүн тусалж идэг, аюулгүй байдлыг хангаж идэг. За үнэхээр бас сайн буянтай ажил гэх юм уу? Үйл ажиллагааг маш олон явуулж байдаг. За энэхүү яг энэ чиглэлээр нийт ажиллах гэж байгаа, сонирхож байгаа нийт залуучууд маань
гэж хэлэхэд одоо замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах гэдэг маань зөвхөн замын хөдөлгөөн зохицуулах биш, маш олон төрлийн ажил арга хэмжээнүүдийг явуулж идэг. За энэ дотор маш олон зүйл рүү хувьсах, маш олон зүйлийг мэдэж шинэ өөр олон хэлцүүд рүү орж ажиллах боломжтой учраас энэ хүн мэргэжлийг сонгож ажиллах гэж зөвлөмөр байна. За баярлалаа. Ингээд бид та бүхэндээ дотоод хэргийн их сургуулийн цахим ТV-гийнхаа одоо төгсөгчд ярьж байна булангийнхаа ээлж дугаарыг хүргэлээ. За яг манай дотоод хэргийн их сургуулийн 2021-аас 22 оны хичээлийн жилийн бакалаврын хөтөлбөрийн одоо цахим бүртгэл 2021 оны 8 дугаар сарын 15-ны өдрийн 17 цаг хүртэл үргэлжилж байна. Үүнтэй холбоотойгоор бид бакалавр болон түүнээс дээш боловсролтой иргэдэд зориулсан цөөнгүй хөтөлбөрүүдийг бас зарласан байгаа. Энэ хөтөлбөрүүдийн бүртгэл бас яг явагдаж байна. За тэгэхээр та дээд боловсролтой болоод дахиад цаашлаа цагдаагийн алба багч, офицер цолтой болоод цагдаагийн алба багчдын бие бүрэлдэхүүнд орж ажиллахыг хүсвэл за манай дотоод хэргийн их сургуулийн цагдаагийн дээд сургуулийн за цагдаагийн ажил хэрэгцээ хөтөлбөрийн мэргэжсэн хөтөлбөр болох замын цагдаа аюулгүй байдлын хөтөлбөрт элсэн суралцаарай гэж урьж байна. Ингээд дараагийн төгсөгчд ярьж байна булангийнхаа ээлж дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай.